би бас дотор ингэж боддог. Яг өглөө босоод хажууд чинь өнөөдөр чамааг баясгаж байгаа. Дээрэс нь ингээ эргэ харангууд чи инээд сэржээвэл өнөөдөр энэ амьдралыг чи зөв шийдвэр гаргасан байна гэж би дотроо өөртөө боддог юм. Тэгэл би сайхан энийгэл за сайхан амарсан уу одоо юу болж байгаа хараг хөөгд good morning гэл ингээл хөөгдтэй гадаг тий сайхан амарсан за юм ямар хүн сонч чадсан яасан гэл ингээл ингэж нөгөө нэг бас асууж дээрэс нь одоо сайхан амарсан унтсан уу гэж харилцсан их чухал юм шиг байна. Давхар өөрөө өөртөө би өнөөдөр одоо happy байна уу? Өнөөдөр ажиргалтай байна уу? Өнөөдөр би энэд сэрж өгнө гэдэг нь асар их чухал юм шиг надад миний хувьд. Нэг зүйлийг би анзаарсан. Ер нь эрэгтэй нэмэгтэйдээ илүү хайртай хөстөн. Тэгж ийж л амьдрал ер нь цаашаа өнөчлөнө гэж. Анхны тэр нөгөө нэг өөрчлөж эхэлсэн одоо тэрээс хань ойж болох тэр эрэгтэй илүү хайртай байжгаад тэгээд явцын дунд эмэгтэйгээ хайр эмэгтэй илүү хайртай болчихд юм биш. Одоо яг тийм байгаа байхгүй юу? Яг энэ төвшин дээр ингээ ирээд надаас гарцсан байхгүй юу? Ингээд ирээд ингээ тэгж чадж байна гэдэг чинь бас чухал юм болов уу гэж харагд. Аз жаргал ерөөсөөл ирүүлмэд. Ирүүл байх юм бол хүн бол тэгэл сэтгэл гаргана. Юм хийн. Тэр зэрэг амсан да. А миний хувьд бол аз жаргал бол үнэхээр бурхан над бүгдийг өгсөн. Би нөгөө ажлаа хийж явах үедээ бол маш их аз жаргалтай байсан. Аз жаргал гэдэг бол ер нь хүн өөрөө бүтээтгэл зүйл гэж боддог. Аз жаргал гэдгийг хүн болгон мэддгүн байна. Тэрний үшин шалтгааныг ойлгохгүй явснаасаа болж хүн амьдралынхаа асуудал бүдэрдгийм байна гэдгийг л тэрнээс олж харж яваа. Ад жаргал ердөөс ойлголт нь бол их өргөн тарвартай. Гэр бүлийн халуун дулаан уур амьсгал гоё ад жаргал юм удаа л гэж бодож байна. Хүн хаан ч ад жаргалтай байж болно. Тайм байлгын нөхцөл хүн аж агалтай гэж олно шүү дээ. Ганц хүний дотор оюунтай холбоотой. Ямар ч үед, ямар ч хүн одоо ямар ч нөхцөлд өөрийн бие эрүүл, хажууд байгаа хань минь эрүүл, өр хүүхд маань эрүүл сар бол. Одоо тэгээд нийгмийнхаа яс цагийг дагдаг, дагж ажилдаг, хөдөлмөрлөдөг. Тэрнийхээ үр шимийг хүртдэг. Тэгээ би энэ хайрлж явсан л одоо халамж, хайр, тэр жаргал. Хамгийн гол нь эрүүл байх. Эрүүл байхад юу шаардлагатай болгохыг тэртээ тэргүй өзөгчд бүгд мэдж байгаа шүү дээ.